За сайн уу? За сайн уу юу байна да? Ард нөгөө нэг хөдөөний айл гээд групп билүү пэйж билүү? Пэйжийн юу сургалтаа нөгөө үнгүү болгоцсон байсан. Энийг чи Аха. хэрэгжүүлж үзсэн үү? Хэрэгжүүлсэн. Энийний тухай Аха. хоёлаа ярих гэд өмнө ярьжсэн тий. Мгм. Яг нөгөө энэний сургалтанд сууя гэд ер нь сүүлийн 3 жилийг бодож ирсэн. Тэгсэн яг тэр нөгөө нэг зарлагддаг хавар намрын хугацаанд нь ягаад чи нөгөө постыг нь олж харахгүй тэгээ өдөр болгоно нөгөө яг өдөөний айл руу орж үздэг учраас миний ньюс фид дээр гарч ирдгүй байсан юм шиг гэлээ. Тэгээд Мгм. сая яг энэ сургалтаа үнэгүй болголоо гэд тэгэхээр группт нь ороод энэ детокс одоо эрүүл амьдрах маягийнх нь хичээлүүдэд ингээд суугаад явж байна. Одоо 2 дахь 7 хоногтой явж байна. Тэгээ энэ тухай ер нь сонсогчтойгоо хуваалцъя гэж бодлоо. Мгм. Тэгээ би бас хэрэгжүүлсэн л гэж тооцоод та тийм ер нь нэг хэрэгжүүлэх гэж оролцсон. Миний хот Аха. жоохон амжилтгүй болсон. Тэгээд би яг энийг өмнө нь болохоор манай нөгөө нэг дүү маань хавар намартаа ингээ хэргэлцдэгэ гэ бараг надад 3 4 жилийн өмнө хэлжсэн байхгүй юу, ингээ сургалтанд нь сууж исэн айгуу гоё юм шинжлэх ухааны үндэслэлтэй ингээд ийм айгуу тийм э, хүнийг ингээ зовоохгүйгээр ингээд айгуу эрүүлжүүлдэг юм юу байд юм а гэд надад ярьжсэн. Би тэр үед заа гэд сонсоод тэгсэр нэ өөр дээрээс хэрэгжүүлээ сургалтанд нь сууя гэж ер нь бодож байгаагүй юм бэлээ. Тэгээ би сая энийг ингээд Аха. үнгүү болгоч групп рүү ороод тэгээд ингээд нөгөөх юмнуудыг уншаад яг өөр дээрээ хэрэгжүүлж эхлэегүй байхдаа нөгөө дүүтэйгээ ингээд уулзаад хүүшээ чиний нөгөө нэг сургалтыг юу яасан үнгүү болцсон бэлээ. Би тэгээ орсон. Тэгээд чиний яриац яг нэр үний юм байлээ шүү дээ. Үнэхээр шинжлэх ухааны үндэслэлтэй юм байлээ шүү дээ. Харин тийм байгаас би танд хэлжсэн шүү дээ гэдэг айгу хөөрхөн тэгжсэн. За энийг болохоор бит хоёр яг за эрүүл амьдрах энгийн аргачлалаас өмнө 3 сард те энэ хавар Тий. Бац цэцэг BookTube гэд ютубер байсан. Бид хоёр YouTube хийж эхлэхээс өмнө тэр охины одоо YouTube-ыг сонсоод бие биендээ хуваалцаад ийм номны тухай ярьж байна гэд нэг номны тухай ярьсан. Тэрийг нь бид хоёр уг нь шеэрлэе гэж бодсон чинь бичлэгээ устгацсан байлээ. Тэгээ Бац цэцгийн одоо тэр ярьсан ном нь болохоор Америкны эрдэмтдийн ингээд нөгөө detox хүний амьдралын биологийн цагийн тухай ном байсан. Тэр юу вэ гэхээр хүн ер нь бол 12 цаг хүртэл өдрийн 12 цаг хүртэл одоо нөгөө биеэс нь хортой бодисууд гадагшилдаг. Тэгэхээр өглөөгөр ерөөсө хүнд юм идэх хэрэггүй. Хэрвээ идэхийг хүсэх юм бол ногоо, жимс тийм ачааллахгүй зүйлс идээд 12 цагаас хойш одоо энгийн хоол идэж болно гэсэн тийм агуулгатай ном байсан. Тэгээд яг тэр номноос бид хоёр юу ойлгосон бэ гэхээр ер нь 12 цаг хүртэл ингээ хорт бодисууд байдаг. Өөхөн эсүүд одоо нөгөө нэг гаднаас авж байгаа хортой бодисуудыг биеинд ингээд барьж идэг. Тархилуу явхаас одоо бие гимтэхээс сэргийлээд өөхний одоо энэ жижигхэн булцуунуудад хортой одоо бодисууд байдгаа гэсэн зүйлийг ойлгож авсан байхгүй юу. Тэгээ бид хоёр яг тэр номын Бац цэцгийн хэлсэн номны дагуу нэг сар хэртээ өглөөгөр жимс өдөж үтсэн тий. Тий, тэгээд яг би ингээд нөгөө нэг Бац цэцгийн тэр хороо гадагшлуул жийж одоо ингээд хүн турнаа гэсэн тэр юуг нь хараад тэгээд сонсоод үзсэн чинь ер нь миний хувьд болохоор бүр амьдралынхаа туршид ингээд хэрэгжүүлж исэн тийм юу бэлээ. Зүгээр л миний ингээд өдөр тутмын амьдралын нэг хэсэг болцсон угаасаа тийм дэглэм байсан бэл. Дэглэмч гэхэд таашаа би болохоор ингээд өглөө босонгуудаа 2 аяга бүлэх ус уучаад тэгээд кофе уучаад 12 хүртэл угаасаа юу ч идэж чаддаггүй байхгүй ингээд ордгоо над руу. Тэгээд насан туршдаа тэгээд явцсан хүн байсан бэлээ. Тэгээд тэр Бац цэцгийн юуг харангуйтаа за би яг энэгээр ингэж явдсан байна да гэд бодож исэн. Тэгээд яг Бац цэцгийн тэр нөгөө нэг юуг дагах гад нөгөө кофетойгоо хамт жимс идэх гэж үтсэн. Кофе жимс хоёр бол яг үнэндээ бол ялангуяа алин бол өстой биш байсан. Миний хувьд бол өстой таараагүй. Зүгээр кофегоо уучаад зүгээр хороо гадагшлуулаа явж ирсэн. Надад бол илүү амар байсан. Угаасаа сурцсан байсан болохоор. Тэгээ Бац цэцгийн ярьсан тэр Америк эрдэмтний ном нь болохоор ерөөсө хороо гадагшлуулахгүй бол турч чаддгүй гэсэн байсан тий.
Тий. Тэр хороо барихын тулд өөхөн эс байгаа учраас тэр хорн гадагшлахны дараа л хүн ер нь турах процесс эхэлдэг гэсэн нэг тиймэрхүү утгатай зүйлс байсан. За тэр миний хувьд болохоор би оюутан байхдаа бид хоёр чинь хамт амьдардаг байсан. Тийм болохоор яг энэ дэглэмийг ингээд хамтдаа хийдэг байсан байхгүй 12 цаг хүртэл ерөөсөө юм идэхгүй өглөө нь ингээд босоо шууд хичээлдээ явцдаг. Яг энийг одоо хэрэгжүүлсэн. Тэгээд Монголд ирснээс хойш амьдралын хэмнэл арай өөр болоод өглөөний цай айгуу чухал гээл өглөөний цай уудаг гэснээр багаар ингээд жим нэмээд одоо тэгэл тэрнтэйгээ ер нь бол айгуу олон төрлөөр тэмцэж байгаа юм л тээ. Тэгээ бац цэцгийн одоо энийг хийж утсан чинь эргээд өмнө нь хийжсэн учраас надад бол айгуу амар байсан. 3 сараас хойш билүү 2 сараас хойш те энэ чинь цагаан сарын дараа ихээр 3 сар л юм байна. 3 сараас хойш бол ерөнхийдөө 12 цагаас хойш яг юм идээд 12-оос өмнө бол хэрвээ өсөх юм бол жимс идээд ингээд явсан. Яг миний биеинд бол дадал болсон байсан. Жимс идэхэд бол надад тийм эхний хэсэгт бол жоохон өсөх мэдрэмж төрөөд нөгөө өглөөний цай уудаг байсан болохоор өсөх мэдрэмж айгүйх төрөөд явцын дунд бол жимс ч нэг хидмэр санагдхаа болчтой юм бэлээ зүгээр нэг ай кофе уувал уугаа цай уувал уугаад тэгээ 12 цаг хүртэл явдаг болсон. За тэгсэн чинь эхний одоо дөнгөж энэ дэглэм барьж эхлэх үед жин ингээ хасагдчихснаа ерөөсө зогссон байхгүй юу. Тэгээд нэг ингээ жимс идэхээр миний одоо гиз хийгээр дүрээд ингээ жоохон тавгүй болоод жимс идэх ногоо хитрхи идэхээр тэгээд эхэлсэн. Тэгээ ямар ч байсан ер нь бол 12-оос хойш иддэг хэвээр ингээ явж байгаад эрүүл амьдрах ингээ аргачлалын яг энэ сургалтанд суусан чинь буйна агшин одоо ярьж байгаа нь яг энтэй бол адилхан байсан тийм. Тийм яг адилхан хороо гадагшлуулах тухай тэгээд 12 хүртэл юм идэхгүй байх нь бол бүр яг адилхан байсан. Тэгээ энэ гэхдээ бас буйнаагшаас гадна хий шар бадгана гэд одоо Монголын уламжлалт амгаахтаар бас ирдэм байлээ шүү дээ тий. Тийм байлээ тий. Бас ер нь 12 хүртэл тий өд хүртэл юм иддэггүй зүгээр нэг юм шар тусгүлгчэд явж идэг. Ер нь тийм байсан юм шиг байлаа шүү дээ монголчууд тий. Тэгээ 11:40-оос хойш буюу тэр цаг нь өнгөрснөөс хойш ер нь юм идэхгүй болвол яг өглөөгөр ингээ хүний бие детокс хийж идэг үе хоргоожулдаг үе нэгэд ярьсан. Тэгэд энэ хийшар бадганы цагаас гадна одоо буйна агшийн хичээл дээр яг адилхан зүйл ярьсан. За буйна агшийн хичээл яг энэ нөгөө нэг Баццгийн ярьсан ном хоёрын юугаар ялгаатай байсан бэ гэхээр Баццгийн ярьсан ном нь болохоор Америк эрдэмтний 94 онд анх хэвлэгдсэн ном байсан. Тэгээд ер нь бол ногоо түлхүү үе дээрээ те өглөөгөр үсвэл ногоо үе дээрээ гэсэн байсан. Буйна агшийн одоо ярьж байгаа юм нь болохоор та өөртөө бас сонирхвол YouTube дээр нэг хичээлүүд нь орсон байгаа шүү. Тэн дээр эхний 1-р хичээл лөө 2-р хичээл дээр ярьж байгаа. Юуны тэр хоргоожуулах процесс нь одоо гарч байгаа тосонд уустдаг нэг тийм бодисууд гэж байгаа. Тэднийг нь бол заавал бета каротин агуулсан хүнсээр хөөж гаргадаг. Үгүй бол одоо биед үлдэх магадaltaй тосон дуустдаг болоод тосон дуустгүй гэсэн тийм нөгөө хоргоо зүйлс байгаа. Энийг 2000 оноос хойш эрдэмтэд нээсэн учраас одоо 2000 оноос өмнөх ийм детоксын зүйлүүдээр энийг ерөөсөө ярьдгүй байсан гэдэг ийм шинэ мэдээлэл өгсөн буйна агшин хичээлтэй. Тэгээд энэ бол надад бас айгүй сонирхолтой байсан. Өмнө тэр сонссон ном энтрийг харахад ерөөсөө тийм бета каротин агуулсан хүнс хэрэглэх гэж ерөөсөө хэлдэг байсан тийм. Тий, ерөөсөө хэлээгүй. Буйна агшин хэлж байгаагаар хэрвээ одоо цөсний чулуутай хүн байх юм бол луунгийн шүс хамгийн их бета каротин агуулна. Луунгийн шүс биш юм а гэх юм бол Монгол хүмүүст хамгийн тохирсон одоо шар өнгийн идэ болол шарсуу байдгаа гэд ингээд энэ эрүүлж ирэх 1 сарын хугацаанд шарсууг эхний өдрөө бол 1 литр уугаад гисээ цэрлэн бусад өдрүүдэд өглөө болгон 1 аяг шарсуу ууж байгаа. За тэгээ энэ надад шар өнгийн ногоонд бета каротин нэлээ биш шар өнгийн хүнсэнд бета каротин ихээр агуулдаг. Тэгээд монголчууд таарах нь шарсуу олдоц зэгтэн шарсуу байдгийм байх гэж хэлжсэн тий. Тэгээд хэрвээ шарсуу ууж чадхааргүй бол нөгөө луунгийн шүүс уугаарай гэд буйна агш хэлсэн. Би тэгээд шар зингээл ийм шар өнгөтэй байд юм байна да гэд бета каротин гэдэг нь өөрөө баг тэр хүнснийх нь шар өнгийг ингээд илэрхийлээд байгаа юм байна гэж ер нь ойлгосон шүү дээ би. Би шар өнгөтэй одоо зүйлсэд бета каротин агуулдаг гэж хэлсэн.
тий. Тэгээд тэр нөгөө нэг Аа. хүний өөхөнд хадгалагдсан хор нь болохоор нэг бол тосонд уусдаг, нэг бол хий болж гардаг. Тэгэхээр одоо ингээд нөгөө хихэрж мэхэрж унгах мунхаа сайн хийх хэрэгтэй юм шиг байгаа. Тэгээд дээрэс Аха. нь тосонд уусдаг тийм нөгөө нэг тосонд уусдаг эсвэл нөгөө нэг тосон байжгаад усан болж гадагшилдаг гэж бас хэлжсэн тий. Тэгээд тэдний нь Аха. болохоор бета каротин гэдэг бодсон шууд өөрийнхөө биед ингээд наагаад ингээд өтгнөр ч юм уу ингээд шээсэр ч юм уу ингээд хөлсөөр ч юм уу ингээд гарчдаг юм шиг байгаа. Би бол тэгж ойлгосон. Аха. Тий. За тэгээд энэ эрүүл амьдрах ингийн аргачлалын одоо яг ингээ 2-7 хоног болж байна. Энэ хугацаанд өглөө алган шар сүү уухад бол надад айгүй гоё эргээр нөлөөлсөн. Нэг тийм тослог. Ерөөсөө үлсэх мэдрэмж бол 12 хүртэл угаасаа төрөхгүй 12 хүртэл нэг голдон зүгээр цай ч юм уу кофе ч юм уу уучаал. Тэгэл 12 хүрэхэд ямар ч асуудалгүй байхгүй шар сүү чи өөрөө нэг тийм тослог байгаа шүү дээ тий. Дээрээс нь нөгөө нэг өмнө нь 3 сард барьж исэн тэр одоо детоксын арга болохоор нэг жимс идэхээр би нэг хийдээд гиз хийгээр дүрээд жоохон тавгуутаад байсан. Тэгээд тэр болвол ерөөсөө энэ удаад надад тийм зүйл тохиолдоогүй. Айгуу гоё тийм тухтай байсан тий. Биеинд айгуу эвтэйхэн байсан шарсуу уухаар айгуу тийм гиз гүйлгсэн биш одоо хүндрээд тэгээд жимаач гэсэн ерөөсөө тийм зовиоргүйгээр багаар хасагдсан. Тэгээ энэ айгуу гоё аргачлал байлээ. Та маань ер нь бол бид хоёр нэг өөр тохиолдсон одоо энэ зүйлсээ хуваалцж байгаа болохоос яг үндсэн хичээлийг нь бол YouTube руу н ороод үзээрэй. Facebook дээр ч гэсэн нээлттэй групп нээсэн байлээ. Орой бас тэр Flexit чаа үртэй тараг ингээд орой болгон хэрэглэх бас айгуу гоё таатай байгаа. Миний хувьд болохоор нөгөө нэг дэглэмээ шар сүүгээ бэлдээд 1 литр шар сүүгээ бэлдээд тэгээд яг дэглэмээ барихад ер нь бол барьсан юм би. Тэгсэн чинь амар толгоо өвдөөд яг тэр өдрөө нөгөө нэг 1 литр шар сүү уусан өдрөө толгоо өвдөөд тэгээд ер нь өдөөс хойш нь нөгөө кофе өдөр бүр уугаа сурцсан хүн чинь кофе уухгүй болсноосоо ч тэр юм уу ингээд бүр толгоо өвдөөд төвчгээ байгаа өдөөс хойш кофе занж уугаад тэгээд миний дэглэм хотлоо болсон байт юм аа. За тэгээд энэ эрүүл амьдралын аргачлалтаар одоо 2 дугаар сурж байгаа айгүй гоё зүйл нь бол ингээ бид нар ингээл нэг турхгаа ч юм уу жингээ хасгаал эрүүл болохгүй тэнгуүтэй айгүй тийм экстрим зүйлсийг амьдралдаа нэвтрүүлдэг шүү дээ тий. Яа эмэгтэйчүүд маань ялангуяа одоо ингээл 100 гэхэд айгүй гоё болно гээл гинт хоолны дэглэм байрал эсвэл бүр спиннингд яваал тий гүйлтмүүлтээр хийгээл тэгдэг. Тэнгүүд энэ дээр одоо 2 дугаар талааны хичээл бол биендээ ингээд таатай тогтмол хамгийн гол нь нэг 10-аад минут дасгал хийхийг ингээд зөвлөж байгаа байхгүй юу. За дасгал хийх бүр үнэхээр боломжгүй байх юм бол зүгээр эхлээд алхалтаас эхлэх хэрэгтэй гэсэн. Тэгээд энэ бас айгүй гоё санагдчихж байгаа. Ер нь бол нэг бүр амар хүчтэй тий. Огцом турах гээд байх хэрэггүй. За турхай хүмүүс ч гэсэн ер нь бол эрүүл хөдөлгөөнтэй амьдрал бол хүн болгонд л хэрэгтэй шүү дээ тий биенд нь. Тэрийг ингээд биенд нар зуршил болгоод Монгол хүн болгон ер нь бол одоо бидний багад ийм нөгөө нэг 8 тоо тасгал энэ төр гэдэг аягүй их байдаг байсан тий. Тэгээд тэр бол нэг 2000-аад он ч юм уу 90 хэдэн оноос хойш ингээд бидний ийм нийтийн одоо биеийн тамирын систем бас нэлээд хоцрогдчихлоо л да тий. Тэрийг одоо сүүлийн үед фитнес оролцож байгаа. Тэгээс ингээд нэг нийтээрээ хийдэг одоо Японы өглөөний дасгал масгал гэдэг тиймэрхүү зүйлсийг эргээд ингээд сэргээгээд өдрөө алга нэг жоохон тий заавал их байх хэрэггүй ш 5-10 минут хөнгөн дасгалуудыг хийж булчин шүрмэс тий уюутай хөдөлгөчөөвөл айгу зүв юм байна гэх. Тэ энийг яг хийгээд явхад тийм хэцүү зүйл биш байгаа байхгүй өөрөө нэг санаж байгаа л 5-10 минут хөнгөн дасгал хийхээр айгу гоё таатай байгаа. Энэ хоёрын одоо энэ Монгол хүмүүс зориулсан энэ сургалт нь бол лав миний биеинд их тохиромжтой байгаа. Тэгээ манай одоо ингээд арай жоохон залуухан байхдаа 20 морьтой хахад янз бүрийн дайет барихаар айгүй гоё тохирдог байсан байхгүй юу. Кето дайет майт аль эсвэл зүгээр жимс ногоо идэл те калори багасгаал ийм дайет барихаар айгүй гоё тохирдог. Тэгээд одоо жоохон бас нас яваад гэх юм уу. Бүгд төрүүлээд
ингээ миний биеийн одоо физиологи айгу өөрчлөгдсөн. Тэгээ Мгм. өмнөхшгөө ингээл кето дайет ч юм аль эсвэл зүгээр л салаадны навч вентер идэхээр айгу их тийм биеинд хий хуралдаад Мгм. одоо шингээж чадахгүй хичнээн хөнгөн хоолч гэсэн ингээ нэг тийм шингээхэд хий ингээ үүсэт байгаа байхгүй биеинд Ааха. сэрүүдэд гэх юм уу. Тэгэд Ааха. энэ сургалтын одоо энэ нөгөө тараг уугаа, шарсуу уугаад ийм нэг таслаг байдлаар Мгм. дэглэм барих нь миний биеинд айгүй тохирж байгаа. Мгм. Анхудаа л одоо ийм амар гоё тохирсон дэглэм тэгээ таарж байна. Мгм. Манай тэр дүү ч гэсэн айгүй гоё тохирсон. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд бараг жил болгон жилдээ хамгийн багадаа л нэг удаа ингээд ямар нэгэн байдлаар тэр 36 цагийн мацгийг ч юм уу бариад эсвэл ингээд энэ детоксыг хийгээд ямар ч хэсэн ингээд илгээ ингээд цэвэрлжтгээ гэж надад ярьсан байхгүй юу. Тэгээд бас л ер нь бол надад хэлжээд байсан юм бэлээ. Та ингээ хийгээд үзээч гэгээд би тэгээд тэр үедээ нэг таагагүй. Одоо тэгсэн чи ингээд харсан чинь айгу бас хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд энийг ингээд дагаад хийж үзээд одоо харшил маршлаасаа салаад ирүүлчихсэн хүмүүс зөндөө байд юм бэлээ те. Энэ групт маань Тэгээ бас энэ дээр ингээд одоо бид орцсон. хоёрын өмнө нь ярьсан гидсний тухай нэг докюментари бид хоёр ярьсан байгаа. Тэгээд тэрэн дээр гарсан зүйлсийг бас буйнаа агшин хичээл дээр ярьжсэн. Өөрөөр хэлбэл бидний одоо дархлааны систем бол бүх юм гидсэнд байдгаа. Гидсний одоо ашигтай бактериуд гэдэг чинь харшил энэ төр үүсэхтэй шууд холбоотой тий ашиггүй бактери муу бактери нэгсчих юм бол харшил энэ төр гээд янз бүрийн асуудал болж илэрдэг. Гэт энэ ярьсан агуулгыг яг энэ дээр бас дурсж байгаа. Тэгээ надад бол энэ буйна багш маш их таалагдж байгаа. Өмнө нь болохоор би жирэмсэн үеүдээ йогыг нь айгүй их дагаж хийдэг байсан. Бид хоёр яг ойролцоод дүрсэн болохоор яг л нэг жирэмсэн үед маань ингээд адилхан дасгалууд хийдэг байсан байхгүй юу? Тэгээд тэрнээс цаашаа нэг сайн мэддэг байгаагүй. Хөдөө очиод амьдрсныг л мэднэ. Тэгээд яг энэ хичээлүүдийг үндсэн чинь айгүй гоё хүндэлмээр санагдсан. Маш их тийг судалдаг, уншдаг, мундаг бүсгүй байлээ. Тэгээд уншиж судалсан. Одоо ингээд гадагшаа татгшаа яваад ийшээ тийшээ яваад уншиж судлаад шин мэдээллүүдийг аваад тэгээд тэрийгээ болохоор ингээд яг ингээд Монгол хүмүүсийн биед Монгол ахуйд ингээд илүү ойртуулад ингээд нэг тийм шинжлэх ухааны үндэслэлтэйгээр хийж байгаа нь айгүй гоё санагдсан надад. Тэ? Тэгсэн одоо Тэ. бидний ийм нөгөө нэг авокадо ч юм уу те эсвэл салаад байцаа энэ төр гээд тийхгүй байгаа байхгүй яг боломжтой байвал салаад орой дээрээ үгүй бол таргаа уугаарай те ногоотой юм шүл голцсон хоол байвал зүгээр гэхдээ өдрийн хоол заавал ногоотой шүл ч юм уу те бүр ийм тийм сүртэй дэглэм биш байгаа байхгүй өглөө 12 хүртэл шарсуугаа уугаад байчин өдөр болохоор хүссэн аль болох шүлэрхэг хоол идүүлсэн. Одоо тэр нь бол юу ч байж болно. Тэгээ цагаан гурил, цагаан будааны хэрэглээгээ багасгаад орой бол таргаа уугаад унтнаа гэд ерөөсө хэлбэрхэн. Тараг идмээргүй өдрүүдтэй болвол салаад идэж болно те ногооны салаад. Ийм одоо ер нь бол амархан дэглэмээс гадна ийм амьдралын хөвшилийг л ярьж байгаа юм л да. Тийм тийм ер нь бол тэгэд амьдралтаа ингээд хөвшүүлчих юм бол угаасаа хүн 5 өдрийн дотор таргалдагүйтэй адилхан бас 5 өдрийн дотор шууд тэгэл турчна гэж бас байхгүй шүү дээ тий. Одоо ингээд зүгээр хүн ингээд таргалсан хугацаагаа ингээд бодож үзэх юм бол тийм амар экстрим magical турна гэж хүсэх ер нь бол хэрэггүй л дээ. Ингээд баг багаар ирүүлээр ер нь ингээд огцом торсон хүмүүс чинь ямар нэгэн байдлаараа бас өвдөд байгаа болов гэсэн бид хоёр нэг тийм дүгнэлт гаргасан шүү дээ тий. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг одоо ингээд өөхөнд одоо өөхөндөө хадгалж исэн хороо ингээд гадагшлуулж чадаагүйгээр гинт огцом торчих юм бол бас ямар ч үр дагавар үрдгийг өстө бид нар хэлж мэдэхгүй шүү дээ тий. Одоо тэр өөхний эсэнд байгаа хортой бодисууд нь зөв дэглэм бариад зүгээр гадагшлуулаагүй тохиод биеэр ингээд тий цусны эргэлтний системд ороод хааны газраа өвчлүүлдэгч байж бас болох юм. Тэгэхээр өөхөнд байхгүй болчихгоо тий жингээ хасгаж байгаа хүмүүс одоо жинг хасгал номер 1 чухал асуудлаас гадна ер нь бол зөв хасахгүй бол огцом хасаад тэрүүхэн хэрэндээ гой харагдчихээн. Тэгээд насаараа одоо энэ тэндээ өвчтөй болчвол айгу хэцүү шүү дээ. Тэр чи одоо тунгалгын систем рүүгээ ч юм уу цусны систем рүүгээ тэр хортой бодис нь эргэлдчих юм бол хаана очиж зогсохыг мэдэхгүй тий. Яг ийм өвчтөй болно гэсэн судлагдсан зүйл байхгүй. Тэгэхээр зүйл одоо хасах хэрэгтэй байна гэж одоо ойлгоод байгаа. Тэг яг үнэн. Тэгээд одоо нэг чинь нэмэхэд нэг жилийн хугацаа зарцуулагдчихээн ч юм уу тий хамгийн багадаа.
нэг баг зэргийн өөхөн давхраг боллоо. За жирэмсэн ээжнэр бол 9 сарын хугацаанд хүүхдээ гидсэндээ тээж явахдаа ингээд жим баг багаар нэмсэн хүмүүс байгаа штэ. Тий. Тэнгүүтээ 1 сарын дотор тэр 9 сар одоо зузаарсан өөхөө ч юм уу хасна гэж байхгүй. Тэгэхээр өөртөө хайртай баг багаар юм удаан тайван хассан зүгээр. Тий. Одоо хүмүүст ингээд ингээл давуу тал нь бас тэр хорыг бас ингээд буйна өгшийн аргаар гадагшлуулаад ингээд баг багаар те өөхөн ч угаасаа тэр хадгалах хор байхгүй болчвол тэр өөхтөртэй тэргүй хайдаад явах юм билээ шүү дээ. тий. Тий. Тэгэл явчвал өг нь хам. Тэгэхгүй тэгээд нөгөө нэг гинт өөхнүүдээ хамаг юм байхгүй болгочингууд нөгөө өөхөн дотор байсан хор чи хайчхаа мэдхгүй ингээд биеийн дотор чи ингээд яваад ийн гэсэн үг шүү дээ тий. Тий штэ. Тий. Тэр бас юу. Тэгэхээр ер нь бол өөхний эсн дотор ийм хор байдаг гэдгийг ер нь бол би энэ жил л анх удаа сонсож ойлгосон. Чи ер нь яг үнэ би ч гэсэн анх удаага л нөгөө баццгийн яриаг сонсоод тэгдэм бэ штэ хүний бие чинь нэрээ ухаантай юм байна. Тэр хорыг тархинд хөрөхгүй тул зүрхэнд хөрөхгүй тул өөхөндөө л хадгалдаг юм байна. Тэгээ тэр өөхөнд хадгалж явах юугаа одоо нөгөө нэг өөхөнд яагаад хадгалдаг вэ гэхээр хөрх амьд тэр чинь ингээд өөр юмд ажиллах шаардлагатай болчих жоохгүй. Өөр дараагийн орж ирсэн идэх юмныг ингээд шингээж тэрэнд ажиллах шаардлагатай болонгуудаа за эхний ээлжинд энэ өөхөнд хадгалчихэд та. Тэгээд дараа нэг өлсөх үедээ энийг буцаагаад ингээд хороо гадагшлуулъя да гэх юм. Тий, хоргоожүүлъя да гэж бодчихдөг гэж байгаа байхгүй хүний бие тийм ухаантай. Бид нараас ухаантай. Тэгэхээр бид нарт биендээ бас юм өлсөх боломжийг олгох хэрэгтэй юм билэ те. Яг тэр хоёр хүний яриагаар те. Яг тийм одоо тэр нөгөө хадгалсан байгаа тий хортойгоо ажиллах боломжийг нийлгэндээ тий энэ биендээ бид нар олгож өгөх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр яг энийг баццэг BookTube гэд өсгөө байгаа. Тэгээ та ороод комент бичээрэй тэр номныхоо тухай дахиад видеого оруулаарай гэд. Тий яг үнэн тий. Тэрийг бас нэг сонсчвал зүгээр юм байлээ. Бас буйна агши яг одоо хичээл YouTube дээр үнэгүй байгаа үе дээр намжаад таад сонсоорой. Айгу хэрэгтэй зүйлс байсан. Хэрэгтэй зүйлүүдээ сайхан сонсоод авнаа. Хүний бие чинь ер нь айгу ухаантай. Хүн ингээд тэрийг өлсөх боломжтой өөрийнхөө хортой одоо нөгөө нэг хүний бие ажиллах боломжтой цаг нь угаасаа л тэр өглөөний 12-оос өмнөх цаг үе байгаа даа байхгүй тий. Тэрнээс хойш угаасаа тэгээд хүсээсэйг хүн юм идэх хэрэгтэй болоод байгаа. Тэгээд орой идчих юм бол угаасаа тэр чинь шүнжин нөгөө нэг оройны идсэн хоолыг чинь боловсруулах гад би чинь ажиллаж байгаа учраас нөгөө өглөөний ш детокс цаггүй шөнийн ч тэр детокс цаггүй болчихоо. Тэгэхээр оройдоо ер нь бол за бүр юм идэхгүй байхад хаашаа тий баццгийн тэр номдор бол 8 цагаас өмнө идэрэй гэсэн байсан. Буйна агшин хичээл дээр бол 6 цагаас өмнө идэрэй гэж хэлжсэн. Тэгэхээр за их хүнд хоол идэх хэрэггүй мэдээж хэрэг үнэхээр хоол идэхэд зайлшгүй шаардлагатай байлаа гэхэд аль болох эрттэй 6-7-оос өмнө идчихэд шүн тэрийг шингээгээд өглөө нүгрийн 5 цагаас 12 цагийн хооронд илүү яг хоргоожуулах процесс болж байгаа үед нь бид нар гаднаас нэмээд хоол оруулахгүй байхад бие маань өөрөөгөө цэвэрлээд явчих юм байл шүү. Тий, нэмж хоол оруулахгүй харин шингийн юмыг бол ууж олно гэсэн тий. Тий, шингийн юмыг хязгааргүй ууж олно гэсэн. Тий, шингийн юм ууж олно. Шингийн юмдаа бас нэг жоохон шар тустай уучвал бүр зүгээр гэж хэлсэн шүү. За тэгээд та бүхэн маань ингээд энэ хоёр хүнийхийг дээрээс нь бит хоёрын ярьсан тэр нөгөө нэг гидсний тухай докюментарийг бас ингээд нэг сонсчороо дээрээс нь тэгээд энийг нэг хэрэгжүүлээд бүгдээрээ сайхан ирүүлж ярэ гэж хүсье. За амжилт хүсье баяртай. За баяртай дараагийн бичлэгээр уулзъя.